Сайн байцгаана уу хүмүүстээ. Өнөөдөр 12 дугаар ангид Монгол хэлний хичээл орно. За тийм энэ тулд сэдвээ танилцуулъя. Ятган нэтгүүлэх, синхронлэх, санаа сэдвээ сонгож олох. За ингэж олсноор бичих тухай хичээлийг заан зөвлөё. За үүний тулд бид өмнөх хичээлээ сэргэн саны. За өмнөх хичээлээр бид нэр ятгах хэсгийг задлан шинжилж судалсан байгаа. За ятгсан задлан шинжилгээтэй ятгсан одоо үг хэллэг, өгүүлбэр, баримт, нотлогоо мэдээлэлд шинжилгээ хийсэн. За өгүүлж буй зүйлийн учир шалтгааныг тодруулан ялгаж шинжилсэн. За мөн ятгсан хэсэндх зохиогчийн сэтгэл хөдлөл, өнг аяс, мэдрэмж чухал үүрэгтэй болохыг ойлгосон. За өгүүлэгчийн ёс зүй, хандлага бас нөлөөтэйг анзаран эргэж уншаарай. Тэгэхээр аливаа одоо эсээ ихийг бичгэд өгүүлэгчийн ёс зүй, хандлага өөрөө бас чухал үүрэгтэй байдгийг ойлгож аваарай. За мөн ятгсан эсэнд нэг байх хамгийн чухал зүйл бол баримт мэдээлэл байдаг. За баримт мэдээлэл нь бол ийм англиудтай байдаг. Статистикийн баримт, за тоон баримт, зурган баримт, харьцуулалттай баримт, за ишлэл. Ишлэл гэдэг бол одоо тодорхой бүтээлээс авсан ишлэж авсан их сурвалж шиг сурвалжтайг нь хамт оруулсныг одоо ишлэл. За мөн өөрөөр бас ойлгож болно. Элдв зохиолоос авсан үг хэллэг, үйлбэр хилц хэллэг, онц мэрэгэн үгсийг бас ишлэл гэж үздэг. За мөн үүн дээр нэмээд шинжлэх ухааны баримт. За мөн өөр одоо ном зохиолоос, тохимлоос, тойл бичгээс авсан зүйлүүдэд бас нэмж тусгараа. За өнөөдрийн хичээлийн зорилт бол ятган итгүүлэх, синхронлэх, санаа сэдвээ сонгож олох. За үүний тулд ятган итгүүлэх, бэлтгэл хийх, итгүүлэх зүйлийн хэдлээр судалж төвлөгөө харгана. За бичих зорилго. За зорилгоо тодорхойлох. Үүний тулд ямар асуудал төвшүүлмээр байна? Уншигчдад юу хэлмээр байна гэдгийг тооцож бас бодоорой. За асуудал төвшүүлэн бичгтэй баримт нотлогоо, уншигчдад нөлөөлөх дүрслэл, ишлэл зүйл, байр сууриан илэрхийлэн ятган итгүүлэх арга бас олдсон гон гэсэн үг. За мөн эсээ бичих бэлтгэлээ хангахын тулд бас эдгээр хэлж ярьж байгаа төлөвлөгөөнүүдийг товч тэмдэглээд аваарай. Ятгсан эсээ бичих хийн тулд одоо сэдвэн сонгох нь хамгийн чухал. За бид нар одоо яаж чгүү гэж одоо бодож хаасаа илүүтэй сэдвэн одоо ерөнхий сэдвээ олж авах. Өөрөглөл миний сонирхдаг зүйл юу вэ? Бичиж чадах зүйл юу вэ гэж бодох нь байна. За ингээд ерөнхий сэдвээсээ тодорхой болгож хэрэгтэй. За хүний тулд одоо энд бидний эргэн тойронд байгаа олон зүйл байна. За түүний нэг нь бол одоо соёл урлагийн зүйл байна. Жишээ нь одоо Говийн домок киног үзсэн бол Бэл хавсрынгийн одоо тамгуу төр жүжигийг үзсэн бол түүнийг баталж нотолж үндэслэлтэй үзтэл одоо ятгаж бичгийг хилээд байгаа юм аа. За мөн уран зохиол, уран зураг байна. За жишээ болгоод Дэн Ямсрынгийн дөрвөн цаг шүлгийг уншаад шинжлэе задлаад мэдсэн бол үүнийг заавал хүн бүхэн уншиж Монгол ах вэ? Амьдралыг сэтгэл буутал төрсөн шүү гэдгийг ятгаж бичгийг нь байна гэсэн үг. За дараагийнх нь. За идэж уух юмс байна. За өнөөдөр бол үнэхээр идэж уух зүйлийн талаар зүв буруу хэрэглээний талаар маш олон зүйлүүд өдөр тутам цаг тутам фэйсбүүк буюу сошиал сүлжээгээр интернетээр ном сурах хүчиг сэтгүүлээр одоо за тэр үтгээ сурчлагаар одоо шууд явагдаж байгаа юм зүйл байна. За тэгвэл эндээс жишээ болоод Бэлэн гомгийн балаг Coca-Cola зүйлийг сонгоод өчөж болно. За тэгвэл энэ талаараа мэдээ баримтаа бас цуглуулж сэдвэн одоо баримтчлан сонгоход бэлтээрэй гэсэн үг. За өмсөд зүөх эдлэл юмс.
Эрдэнэ чулууны ийд шид яа гэдэг юм уу? Өнөөдөр одоо хүмүүс янз бүрийн чулуу зүйлт ойл чимгэлдээ хэрглэж байна. За мангар буугандаа хүзүүндээ зүүж байна. За энэ талаар нь одоо ямар одоо эрүүл мэндэд ямар үр нөлөөтэй өчөж болно? Эсвэл ямар муу нөлөөтэй ч бас бичиж болох талтай. За сайн чанарын гутал хүмсгийн учир. За сайн чанарын одоо цамц их мэдчлэн одоо эдлэг хэрэгтэй холбоотой номсч бидний эргэн тойронд байгааг одоо сэтг болгож аваарай. За мөн техник технологийн төвшөлт бүтээгдэхүүн нано хувц ухаалаг төхөөрөмж гих мэд. За энэ дэлхийг бол хэрэглэх нь зөв. Эсвэл эс хэрэглэх талаар ятгах бичих. Сэтг болгож аваарай. За ер нь бол сэдвэн ерөнхийгөөс тодорхой болгох тухай хэлээд байгаа юм л да. Техник технологийн төвшөлт бүтээгдэхүүн нано хувцас ухаалаг төхөөрөмжийн талаар өмсөх зүөх эдлэг хэрэглэх талаас нь эрэг болоод сөрөгдлийг харьцуулан аль нэг шинжийг нь одоо илүүтэй давмгаж ятгаж бичээрэй гэсэн үг. Өөрөөр хэлбэл хэрэглэх тухай, эс хэрэглэх тухай аль нэг талыг нь барьж бичээрэй л гэсэн үг. За дараагийнх нь. За мөн одоо энд хиймэл оюун ухааны бүтээл. За бүрэн автомат жолоолттой машин. За машин одоо унах нь зөв. Ирээдүйд одоо бүрэн зөвхөн машинд ороод суухт л болно. Очих газрынхаа одоо нэрийг, километрийг, цаг хугацааг заагаад өгчөл бид нар машин барих шаардлагагүй боллоо ч гэдэм юм. За дараагийнх нь хүний гараар хийж бүтээж буй ажлыг роботууд машинууд нэг л өдөр бүрэн гүйцэтгэж чаддаг болно гэдэг юм бол үүнд итгэтэл бичгэн байна. За мөн одоо үүний эсрэг бол одоо хүмүүс бас энийг үйлдвэрлэх энэ хүний хийж бүтээж байгаа юмыг роботууд хийчих юм бол хүн юу хийх вэ? Одооноос эхлээд яаж бэлдэж эхлэх вэ? Мэргэжлийн хэн сонгож аль мэргэжил нь илүү үр дүнтэй вэ гэдэг талаар бас ятгах живч болох нь байна. За дараагийнх чинь эсээ бичгэд уншигчаа тодорхойлох. Эсээг маань хэн унших вэ? Хүнд зориулах бай гэдэг бас чухал. Ангийнхантаа юу? Дүү нартаа юу? Эсвэл мэрэгжлийн хүмүүст үү? Сонирхол ижил нүхттэй юу? Нийтэд зориулан бичгүү гэх мэт асуултыг өөртөө тавьж эсээ бичвэрт хэрэглэх үгийн сонголт болоод цохомжоо шийднэ гэсэн үг. За энэ бол бас нэлээд чухал. Нийтэд бичвэл бас ямар үг бэлэг хэрэглэхүү? Дүү нартаа зориулж бичвэл бас ямар үг бэллэгийг сонгож авах уу, ямар сэдв барьж авах уу гэдгийг ойлгоорой. За мөн бичих зорилгоо тодорхойлох. Ямар асуудал төвшүүлмээр байна? Уншигчид юу хэлмээр байна? Үлгэрлэл бэлэн омгийн балаг гэсэн сэдв сонгол түүнийг дурлан иддэг үеинхэндээ зориулан дахин хэрэглэхгүй болтол ятгаж цэнтрүүлж чигийг л ятгалах гэдэг юм. За. Өрмөт санаа гаргахын тулд за мэдээж эсээ гэдэг бол эхийг уншаад нийт хүүхдүүдийн хувьд бол зүгээр нийтлэг байдаг санааг харин багш нар бол яаж үнэлт зэгэндэг вэ гэхээр зэрэг за энэ бол арай өрмөц биччээ. Энэ хүүхэд арай илүүтэй оновчтой сонин содон санаа гаргаж та нар үнийг уншдаг гэхчлэн мэтчлэн одоо мэрэгжлийн багш болоод эсээ бичих их бичигчдийг бол одоо яг бас сонин содон болгож ярьдаг. Тийм учраас энд өрмөц санааг гарахын тулд сэдвийн хүрээнд аль болох олон асуудал төвшүүлэх. За хэрэгтэйг нь сонгохын тулд бас тэдгээрийг гэрэмблэх, чагсаах, ялгаах, төвөрлөх зэрэг төвшүүлсэн санаагаа бас боловсруулан үзэрэй гэсэн үг. За мэдээж өнөө цагт болоод мэдээлэл олон одоо их сургуульчууд байгаа. Тэндээс авсан мэдээлүүдийг ялгаж англиж бичиг найруулгад засаж найруулах нь илүүтэй болно гэсэн санаа. За өрмөт санааг сонгохын тулд чухлыг бас сонгох. Тэр олон мэдээлүүдээ бас ишлээд сонгоод төвөрлөөд авсан бол үлгэрлээд нэг юм жишээ авъя. Бэлэн гомд агуулгддаг ТВ-ч гэсэн химэх хийм өндөр найрлага үхий энэ бодис нь нэгт үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн бөгөөд хям дүнтэй. За хүнсний хадгалах хугацааг уртцдаг мөн даршилсан хүнд нэмэлтээр ашигладаг байна. Зөвхөн хоол хүнс гэлтгүү гоо сайхны бүтээгдэхүүнийг төргөн модохгүй тулд ашигладаг гэж. Энийн явандаа бидний арьсны хорт автар одоо төгснөө шархлаа үүсгэх
За хөгжлөх үндсэн нөхцөл болдог. За тэгвэл эндээс одоо юу чухал юм бэ гэдгийг л авъя л да. За нийт үйл төрлийн дайвар бүтээгдэхүүн гэхэр зэрэг бас л хүчтэй химийн элемент орсон бүтээгдэхүүн байна. За мөн тэгээд хямд үнэтэй гэж байна. За хямд үнэтэй бөгөөд одоо хуцаа удаан бүтээгдэхүүнийг бид нэр иджууд юм байна. Тийм учраас би бол бэлэн гомд дурлаад байх шаардлагагүй гэдэг талаар нэмэлт өөрийн санаа үзэл бодол хандлагаа дулгуурлаад илэрхийлж болох юм а гэсэн үг. За төлөвлөх дараа миний бичих хэсэг хідэн хэсэгтэй байх. Хэсэг тус бүрт ямар санаа илэрхийлгийг өөртөө ойлгомжтойгоор төлөвлөх. За тэгээд ер нь бол сургалтын хэсгийн бүтэц бол бичих зүйлийнхээ гол санааг илэрхийлсэн эхлэл, их бий, за төгсгөл гэсэн гурван хэсгээс бүрдэх ба дунджаар нэг 5-аас 8 зөвсөлттэй байдаг. За тэгэхээр бид нэг 10 20 одоо хуудас материал баримт цуглуулсан бол түүнээсээ маш чухалтыг уу 7 8-ыг сонгож аваад түүндээ боловсруулт хийнэ л гэсэн үг. За эсэний эхлэл хэсэг. Эсэний товч агуулга утга санааг аль болох ойлгомжтой сонирхол татгууд тусгсан суур мэдээлэл хөө сонгож төлөвлөөрэй. За тэр дотор хөтөж буюу түлхүүр өгүүлбэр. Эсэний ихэнд байрлаж уг эсээ чухам юуны тухай үүлэх гэж бүг сэдэн мэдүүлэх зорилготой өгөөд эхлэл цогцлбор төдийгүй бүхэл эсэний турш чиглүүдч хөтөж болохыг ходож найруулаарай. За дараа нь эсэний үндсэн буюу их бие хэсгийг одоо төлөвлөх. За толгой өгүүлбэр бас дэмжиг өгүүлбэр ч гэдэг. Цогцлбрын ихэнд байрлаж түүний мэдээллийн суур болж түлхүүр өгүүлбэрийн санааг дэмжиг хэсгээ сонгож төлөвлөх гэсэн. За тэгээд баримт мэдээлэл толгой өгүүлбэрийн санааг дэмжиг баримт нотлохоо бүхий өгүүлбэрүүдэд бодод ишлиж сонгох, найруулах. За эсэний төгсгөл хэсэг. За дүгнэлт байна. За өгүүлж буй зүйлийн талаар төгс дүр зураг өгнө. За эсэний дурш хэлэг гэж байсан гол санааг хураана. За зохиогчийн санаа, уншигчийн төвшүүлсэн асуудлын талаар үргэлжлүүлэн бодох, уг эсэний талаар дахин нэг сануулах явдал юм. За өргөлбөр зангидаад гол санаагаа төгсгөлд нь эхлэл одоо түлхүүр өгүүлбэрийн төгсгөлд нь одоо нэг товч дүгнэрэл гэсэн санаа. За эсэний хөтөч санаа. Эсэний хөтөч санаа гаргахын тулд бичих түүнийг бусдаас өөр содон сонирн болгож чадсан уу? Шийдэл болох асуудал болж чадсан уу гэдгийг эргцүүлэн бодох. За тэгээ үлгэрлэл өмнө хичээл дээр үтсэн юм мэддэг толгой гэж бодсон ч нэ гэсэн. Эсэний юмны цаад наад учрыг бас олоогүй л явж дээ. Одоо тэгээ тижимэл хам ах ямартай ч идэхгүй л дээ гэж ятгах үндслэн гараад сонирхолтой баримт мэдээллүүдээр байжуулсан байх жишээтэй. За бигийн үзэл бодол. За эсэний хамгийн чухал бас хэсэг бол өөрийн үзэл бодлыг илэрхийлэхдээ уншигчдад нөлөөлж чадах утга шилжүүлсэн дүрстэл, зүүр үг, хэл зүг, ишлэл, онж мэрэгэн үг гэхмэтийг олж ашиглаарай. За эдгээрээс хэлний хэрэглээний найруулах ур чадвар харагддаг. За мэдээллийг эсэндээ тохируулан найруулах асуудлаа төвшүүлж уншигчийг итгүүлэхээр зорж тодорхой шийдэл төрөхийн тулд сэдвийн хүрээнд судлах, баримт цуглуулах, цуглуулсан баримтаас хэрэгцээтэй хамгийн чухлыг ялгах, зарим мэдээллийг эсэнд тохируулан найруулах бол бас чухал үүрэгтэй. За эсээ бол ерөөсөө оюуны хөдөлмөр, өөрө бичих найруулах хөдөлмөр гэсэн үг. За эхлээд одоо бичгийн тулд уншин судална. За энэ бол одоо тухайн хүний хөдөлмөрийн 70% унших судлахад зориулдаг. За дараа нь бод уншихын зэрэгцээ одоо 20% бас бодход зориул. За ер нь бич уран онгод авьяас шаардлага хэрэггүй найруулах арга барилал хэрэгтэй. А энэ бол хөдөлмөрийн 10% болоо гэсэн байна. За төсөөлөл буй болох юм аа төсөөлж мөрөөдөх нь санаанда бүтээж байгаа бас нэг хөдөлмөр. За эсвэл
бас логик дараалуулсан үйлдэлтэй нэмгэл зэгцэлж буй хөдлөмөр. За дараа нь яг эднийг бодоод найруул. Энэ найруулах бол эхлэлний баялагийг эхлэлний одоо мэдлэг чадварыг ашиглаж байгаа хөдлөмрийн тань одоо үнц нь. За сонирхолтой болго. Нотлогоо их суулжаа баттай сайн сонин соднор аваарай л гэж хэлээ. За дараа нь сэтгэлгээ нэг кивийн загварт бүү өргөд. За ер нь эцтэй эсээ бол бийг харуулж чадсан бичгийн бүтээл юм аа л гэж үздэг. За одоо ингээд төгсгөлд нь одоо бас бичиг талаар нэлээд хид хідэн зүйлийг ойлгож авлаа. За ингээд би дааж одоо бид нэр энэ хугацаанд бичиг сэдвэн сонгоод бичиж эхлээд за бичсэн бол бас эргэж найруулад за мөн одоо бичих гэж байгаа бол эдгээр санааг хэрэгжүүлээд за мөн сурах хүчгийн 107-оос бүр энэ сурах хүчгээ дуустал уншаад миний хэлж яриаггүй санааг бас нэмж уншаарай. Тэгээ ятгсан эсээ бичээрэй. Аливаа зүйлээс татгалзаж элдв сайхан тэмүүлэх эсвэл бусдын нөлөөнд автаж урагддаг юм юм. За илүү ихийг төсөөлөх, алсын хараатай байх, түүндээ хүрэхэд харин ятгах урлаг чухал гүшүүрэг болдог. Ятгсан эсээг сайн бичээрэй. Сурч буй чадвар, хувийн хариуцлага, за эхлэлний хэрэглээ чинь харагдана. Ингээд эцэст нь бичгийн үйлсэд нь амжилт хүсье. Баярлалаа.